Олгогдуулаад бас хурлын гишүүдийн хэлж байгаа саналтай бол санал нэг баа. За би нэг гурван зүйл асууя. Энэ авилгалтай дэмсэх газар авилгалын эсрэг хууль батлагдаад энэ газар байгуулагдаад бас нэлээ олон жил ажиллаа. Тодорхой үр дүн гарч байгаа гэдэгтээ бол санал нэг байгаа. Өмнө нь бол одоо төрийн өндөр дээд албан тушаалтнууд их хурлын гишүүч одоо хөрвлөн орлогын мэдүүлгээ мэдүүлдгүй ийм л одоо цаг үе байлаа шүү дээ. Тэгвэл одоо хичнээн мянган төрийн албан хаагчид хөрөнгө орлоготой холбоотой мэдүүлгээ өгдөг болсноос хэсүүлээд бас тодорхой их дэвшил байгаа. А гэхдээ иргэдийн дунд санал асуулга явуухад ер нь 60-аас одоо доошгүй хувь нь бол сэтгэл хангалуун бус энэ төрийн хүн суртал энэ авилгал хэл ахвалтай холбоотой ийм гомдол байгаа. Энэ бол одоо бас бодтой ийм үнэн зүйл юм аа. Тэгэхээр зэрэг бол энэ авилгалыг бууруулах чиглэлээр хид хідэн одоо тодорхой ажил хиймээр ялангуяа бол энэ авилгалын эсрэг хууль батлагдаад авилгалтай тэмцэх газар байгуулагдаад ажиллаж исэн эхний он жилүүдэд 2008 оны үед ер нь бол урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх чиглэлийн нэлийн ажил бол хийгдэж исэн. Тэгээд тэр нь бол нэлийн одоо бол эрчин сулрцсан байнуудаа гэж ингэж үзээд байгаа. Би яагаад ингэж хэлээд байгаа вэ? Зэрэг ер нь бол энэ авилгалыг нэлен хөр суураар нь одоо арилгасан улс орнуудын туршлагыг аваад үзэх юм бол энэ хэрэглэн дээр нь л одоо хяналт тавьдаг. Өөрийнхөө одоо тансаг хэрэглээ тайлбарлаж чадахгүй бол одоо хөрөнгө тэр хууль усаар олж авсан мөнгө хөрөнгөө одоо улсад хураалгадаг, хариуцлага хүлээдэг ийм жишг байж штт. Тэгэр зэрэг энэ сайн жишгийг ер нь авч ашиглах боломж байхгүй юу? Тэгээ манай чинь бол одоо их туйлантай том хэрэгүүд яригадаад тэгээ сүлд нь одоо чимээ тасардаг. Энэ 20 оны сонгуулийн өмнө Эрдэнтийн 49% худалдаж авсан Лойрын санхүүгийн схемтэй холбоотой энэ асуудлыг ч одоо бид нар өдөр шөнөгүй ярьсан. Тэгээ энэ маань одоо хайшаа алга болов. 51%-тай холбоотой асуудал байна. За шүүхээр одоо асуудал нь шийдэгдсэн гэж хэлэх боловч тэр улсад учруулсан хохирол одоо хэн барагдуулах вэ? Тэрийг одоо олж авч чадсан уу? Ер нь одоо энэ авилгал хэл ахвал үүний уршгаар одоо улс нийгэмд учирсан хохирлыг нь одоо барагдуулах чиглэлийн ажил одоо хийгдэхгүй байх юм аа. Цаашлах юм бол одоо энэ сүүлийн үед энэ төрийн өмчтэй компаниудын талаар дуйлан асар их одоо явагдаж байгаа. Эрдэнтийг аваад үз. Захирал нь одоо хүүхдээ гадаадд компанийхаа өрөнгөөр сургасан. Компанийх нь одоо санхүүгийн захирал нь өрөөндөө 800 сая төгрөгөөр үнэлэгдэх ийм тавилга хэрэгсэл авсан тухай ийм асуудлууд эргэдэад байдаг. Тэгэл одоо чимээ алдардаг. Эний ард тал 40-10 одоо төрийн өмчтэй аж ахуйн нэг байгууллагын асуудал яригддаг. Яагаад одоо энэ ил тод байдлыг хангадаг? Энэ санхүүгийн тайлангийн одоо ил тод ингээд нэг хардлага сэрдлэггүй байлгах тийм болцоо юм нь одоо яагаад гардггүй? Миний 1 минутыг өргөжлүүлээ өгчөөрэй дараа. Сайжлах юм бол энэ төсөвтэй холбоотой энэ хөрөнгө оруулалттай холбоотой асуудлууд яригдчихэж байгаа. Улсын ерөнхий сайдын албыг хааж исэн ийм хүн одоо алтан үеийн гишүүн бол одоо тодорхой ярьж байна шүү дээ. Авилгацсан төсөвгээд. Энэ ч одоо 4-5 жилийн өмнө 2012-аас 16 онд энэ л мөн яригдчихсэн. Өнөөдөр ч одоо бас л мөн ялгаа багхгүй яригдчихэж шүү дээ. Тэгэхээр энэ чинь яригдаад байгаа юмыг одоо яагаад энийг одоо мухарлаад энийхэн цаа тал дээр одоо төсвийн хөрөнгө оруулалтаар орсон энэ хөрөнгө оруулалтын ажлуудад тэр төсөл тендерт нь булхай лойвер орсон үнэхээр одоо өөрийнхөө хамааралтай компаниар дамжуулж тендер авсан тэр тендер авсан компаниудаас одоо авилгал хэл ахвал авсан байх юм бол энийг нь одоо ил тод яагаад мухарлаж болдгүй юм бэ? Ингээд нэг үндэслэл багтаа ийм мэдээлэлүүд яваад байдаг. Энийг нь одоо эцэлж мухарлаж шалгад тогтоодгүй. Тэгэхээр ийм зүйлүүд яваад байна. Тэгэхээр зэрэг энэ бүхнийг одоо яаж цэгцэлэх юм бэ?
За, Нямбатар сайд хариулаа. Тэг сүүлийн тэр асуултууд бол би хариулахад ялангуяа тэр хэрэггийн шийдвэрлэлтэй холбоотой асуултууд би хариулж мэдэхгүй. Ягаад гэвэл мөрдөн шалах ажиллагааны авлигатай тэмцэх газраа өгдөг түүнд хяналт тавьж ялах дүгнэлт үүсгэж шүүхэр шилжүүлэх хэрэг нь прокурорын байгууллагад за шүүхтэр хэрэг маргаан шийдэх нь шүүхийн асуудлаа. За тэр соён гэгэрүүлэх чиг үүргийг илүү өргөтөх шаардлага байна гэдэг. Энэ бол авлигатай тэмцэх газрын соён гэгэрүүлэх энэ ажлыг хэрэгжүүлэх зэрэгцээ бүх төрийн байгууллагууд энэ соён гэгэрүүлэх чиг үүргийг хэрэгжүүлэх үүрэгтэй байгаа. Энийг эрчимжүүлэх тал дээр бид нар бас цаашаад ажил зохион байгуулах хэрэгтэй. За, Батэрдэн гүшүүний тэр хоёр дахь хэлж байгаа санаа бол ерөөсөөл Монгол улсад авилгыг устгах хамгийн бодит зүйл бол тэр. Энэ юу гэвэл гадны улс орнуудад иргэн бүр өөрсдөө тайлангаа гаргадаг. Олсон орлого хэрэглээ хоёроо тайландаа тусгаж явдаг. Энэ бол цаашд авилгатай тэмцэх одоо хамгийн том ололт бий болгосон улс орнуудын жишээ. Манайд өнөөдөр одоо ер нь бол бүртгэлгүй мөнгө төгрөг хууль бусаар хөрөнгөцсөн олсон орлого ерөөсөө ингээд гудамжинд зогсчихвол харагдана шүү дээ. Манай улсын GDP ямар байгаа вэ? Гудамжинд энэ баригдж байгаа барилга орон сууцуд энэ автомашины тансаг хэрэглээ ямар байгаа вэ гэдэг нь маш илэрхий харагдаж байна. Өнөөдөр Яармгийн дэнжээр дөрөн орон сууцны хороол босч байгаа. Манай улсын жилийн татвар хэдэн төгрөг тоглорсон бilé? Гаднаас ямар хэмжээний хөрөнгө оруулалт орсон бilé? Нөгөө мөнгөний орц гарц нийлүүлэлт гэл ингээд харахтуул маш тодорхой л байна. Энэ төрийн болон бусад одоо эрх мэдэл албаны нөлөөгөө ашигласан хүмүүсийн одоо мөнгө угаалтын хэлбэрүүд гэж гадны одоо хүмүүс ч гэсэн энийг маш илэрхий хэлж байгаа. За, би тэр хэрэгүүдийн тал дээр би зөвхөн улсын хурлын гишүүнийхээ хувьд тантай яг санал нэг байна. 2019 оны 1-р сарын 10-нд бид нар том жагсаалт цуглаа хийгээд энэ олон хэрэгүүдийг хөдөлгөөчэй гэдэг ийм шаардлагуудыг тавиад аваа хөдөлсөн. Байгууллагуудын удирдлагуу солигдсон. Солигдоод овоо ажил явуулжсэн. Эргээд сонгуулийн өмнө нөгөө хэрэг толбогдсон хүмүүс маань бараг бүгд нэр дэвшээд эхэлсэн. Дараа нь энэ хэрэгүүд маань эхнээсээ цайраад эхэлчихэ. Одоо энэ талигаа зориг агсны хэрэг толбогдсон яаж шийтгүүлсэн гурван хүнийг эрүүдэн шүүсэн гэдэг хэрэг өнөөдөр ямархуу байдалтай байгааг бид нар бүгд хараа л байна. Одоо нэн яаралтай энэ шүүхийн тухай хуулийг баталж энэ шүүхийн хариуцлагын зөвлөл гэдэг байгууллага нь жинхэнэ утгаараа ажиллаж ийж тэр Төв аймгийн шүүхийн шүүгч инх машиг шүүгч нарт хариуцлага тооцох хуулийг л бид нар гаргаж ирэх гээд байна. Илэрхий эрүүдэн шүүсэн ийм хүмүүсийг өнөөдөр хэргийн мөрдөн байцаалтанд буцаагаад батлан даалтад гаргацдаг. Энэ цаана нөгөө хонглын чинь механизм ажиллаад байгаагийн хэлбэр. Зөвхөн олон зүйл дээр би бас нөгөө засгийн газрын хуулийн бодлого ирж байгаа сайдын үед энэ хідэн хугацаанд дуурахгүй их л одоо хичээж бас энэ маань засгийн бодлого болж харагдахгүй гэдэг байдлаар явлаа. Өнөөдөр дээд шүүхийн шүүгчээр ямар хүмүүс оруулж ирэх гэж зүтгэж улаарч байна. Өнөөдөр шүүхийн тухай хуулийг батлуулахгүй гэж ямар их одоо тийм хар гүтгэлэг пиарууд явж байгаа. Энэ болгоны цаана нөгөө бидний шүүмжлээд байгаа нөгөө хонгилч нь хонгилийнхэн ч өөрсдөө хуучин байр суурийг хадгаж үлдэх гэж л энэ зүйл дээр их хатуу зогсож байгаа. Хатуу зогсож байгаа. Өнөөдөр Эрдэнтийн 49-51-ийг тойрсон асуудал эцлэгдээгүй явж байна. За, одоо их эзэн Чингис хаан танхимаас улсын хурлын гишүүн Жадамбай Батэрдэн асуулт асуунаа.